За за өнөөдөр ингээд нэг их хурлын гишүүн маань за сайд гисүүн маань нийслэл хот руу ер нь бол томилогдож байна л да. Сая одоо тэр нийслэл хэрэгдэх төлөвчтэй хурлын шийдвэр одоо бас гарч байна. Одоо ингээд ерөнхий сайд баталгуулснаар ингээд Улаанбаатар хотын захирагч гэдэг энэ хариуцлах том албанд л очиж байна. За тэгээ өнгөрсөн хугацаанд энэ хууль зүйн дотоод хэргийн сайдаар ажиллах энэ явцтай хууль эрх зүйн салбар мөн одоо улс орны хөгжил хойшин татаж исэн олон чухал албыг бас нэр төр төртөө гүйцэтгэж одоо байсанд бол би одоо туйлын одоо бас талархалтай байдаг. За одоо шин сайд ч гэсэн үйл ажиллагааг цааш нь үргэлжлүүлээд ингээд улс орны эдийн засгийн гол боомлоод байгаа энэ авилгал албан тушаалын олон асуудлууд бас цаашаа ирчээ аваад ингээд явах хаа гэж ингэж бас бодож байгаа. За тэгээ нийслэл бол одоо бас үнэхээр том айл. За тэгэл хог шороо нохоохай гэрэл түүлэг одоо тэгэл орохгүй ч юм байхгүй одоо ихэл том салбар аж ахуйн гол ажил энд бас явж идэг. Гэхдээ Улаанбаатар хотын иргэн болоод одоо би энэ 2 жил боллоо. Олон юм ингээ харж байхад аж ахуйн ажлын араас хөөцөлдөд бол энэ болгоны ард гарахд бол ер нь төлийн хүнд юм байна. Энэ Улаанбаатар хотын иргэцүүн байдлын тухай хуулийг ер нь яралтай хэрэгжүүлэх ёстой юм байна. Энд аж ахуйн ажил хийхээс гадна бас улс төрийн том анлайллууд бас их өгүүлэг дутагддаг юм байна гэж ингэж бас хараад байгаа. Дээрээс нь энэ хууль эрх зүйн холбоотой, энэ газартай холбоотой энэ олон асуудлууд дээр бас зөрөгтэй шийдвэрүүдийг гаргаасай гэж ингэж үсэж байгаа. Ингэхгүй бол явахгүй. Өнгөрсөн 2023 онд Монгол улсын их хурал төсөв батлагтай орон нутагт нэг ч шин юм тавихгүй байжгаад Улаанбаатар хотын нийтийн тээврийг сайжруулна гэж ингэж төсөв тавиад өгөхөд өнөөдөр бид нар шинэ автобустайгаа золгож чадаагүй байгаа нийслэлээр. Тэгэхээр энэ мэтээс ахуулаад ер нь хаана асуудал нь явдггүй юм, хаана гацаагаад байдгийг, хаана хууль бус юм нь яваад идэнг дий бас би гаргаж ирж энэ нэг нийслэлийн ард түмэн тэ тухтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэхэд саад болоод байгаа олон хүчин зүйлүүдийг илрүүлж гаргаж ирэх бах, шийдэх бах гэж ингэж бас бодож энэ одоо хариуцлагатай энэ одоо томилтыг авч яана л гэж ингэж бас ойлгож байгаа. Одоо улс төрчихөө хувьд бас их юу гэдгийг мундаг шийдвэрийг бас гаргаж чадж яана л да. Их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн гэдэг энэ улс төрийн өндөр эренбэн дээрээс хотын дарга гэдэг энэ хариуцлагатай албанд ингээд төмлөгдөод ингээд явж байгаад бол би бас улс төрийн манлайлал гэж ингэж бас харж байгаа. Тэгээд таны ажилд амжилт хүсье. Энэ хотын сая гаруй хүний ажил амьдрал, аятай тухтай орчин нөхцөл ингээд танаас шилтгаалх болж байна. Сая бямцаг сайд бас хэлж байна. Ингээд таныг маргааш төмлөгдөхөд нөгөөдөр утааны асуудал дэгдэн олон асуудлууд байгаа. Тэгээд нийт хүмүүс бас энийг ойлгож хүлээстэй хандаж шийдвэрүүдийг нь дэмжиж хамтдаа урагшлахын зүйтэй болов уу гэж ингэж бас боддог. Ер нь нийтээрээ мөрдөх энэ шийдвэрийг гаргахад олон түмнээсээ асуух, олон түмний дэмжлэгийг авна гэдэг бол одоо бас энэ шийдвэр цаасан дээр биш амьдрал дээр хэрэгжээд явахын одоо бас жишээг бас олон зүйлүүдээс харж байгаа. Тэгэхээр энэ улганыг Нямбатар одоо гишүүний хувьд бол бас хэрэгжүүлээд явна гэдэгт бол итгэлтэй байна. Амжилт хүсье.